За олон улсын валютын сан энэ дэлхийн эдийн засгийн өсөлтийг одоогийн түвшинд одоо 3.6% ингээд төсөөлж байгаа юм байна. Тэгэхээр манай улсын өсөлт одоогийнхоос бол 2.4 буюу одоо 5% төрнө гэж бол тооцоолж байгаа юм байна. Тэгээд энэ төсвийн доктортой байдлын зөвлөлөөс гаргасан байж байгаа санал түгэлтээс ингээд харах юм бол энэ хүснэгтээс нь үзвэл хятадын эдийн засгийн өсөлтийн хурд бараг 2 дахин буурж Оросын холбооны улсын эдийн засаг 8.5% агшихаар байна гэж бол ингээд гаргаж байгаа юм байна л та. Тэгээ ер нь энэ 5% гэдгийг бол одоо яг ямар үндсэлтэй одоо хэр үндсэлтэй одоо төсөөлөл болсон бэ гэдгийг сангийн амнаас асуумаар байна. Тэгээ манай улсын одоо эдийн засаг бол эмзэг. За дээрэс нь олон улсад бол өрнөж байгаа бас одоо энэ дайн бүхий нөхцөл байдал. За цар тахлын нөлөөллийн одоо асуудал бол бас ингээ буураагүй байгаа. Ийм одоо шууд одоо ингээ ийм нөлөөлөлтөд одоо ийм одоо мэдрэмтгий байгаа. Энэ үед бол одоо энэ 5% одоо хүрэх юм боломж бололцоог ер нь яаж хаарч одоо тооцоолж байгаа вэ гэж бол бас асууя. За дараагийн нэг асуудал нь бол энэ олон улсын банк санхүүгийн болон гэрээ хэлцээрийн хүрээнд авсан хөнгөлөлттэй зээлийн асуудал байгаа даа. Тэгэд энэ төрлийн гадаад зээлийн одоо нийт үлдэгдэл 16.5 их найд төгрөг гэж сая бас одоо тайлбарлаж байна. Тэгэд энэ засгийн газрын нийт үрийн 61.4%-ийг одоо эзэлж байна тий. Тэгэ энэ зээлийн асуудал дээр ер нь ямар бодлого чиглэл одоо барьж ажиллаж байгаа вэ? Ер нь энэ төрлийн одоо их үүсвэрээр ингээд хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрт одоо тодорхой чиглэл зээл тавигдах шаардлага ер нь наривчилж бол тодорхойлмор байгаа юм шиг байна л да. Ер нь яг энэ бодлого одоо энэ бодлого чиглэлээ одоо амжилтлаад одоо нэг тэргүүний асуудлуудаа бол эрэмблэх шаардлагатай байна. Тэгээд энэ валютын зээл нэмэгдхийн хэрээр л одоо 23 24 оны төсвийн үзүүлэлтүүдийг хангах боломжгүй байдал үүсэт байна л да. Тэгээ өнөөгийн яг энэ эдийн засгийн нөхцөл байдалд одоо зээлийг авахтаа дотоодын хүнсний одоо үйлдвэрлэлийг хөгжүүлэх дэмжлэг үзүүлэх тэгээд экспортыг нэмэгдүүлэх чиглэлд бол бас бодлого бол бас давхар ингэж одоо эренблэж бол тодорхойлох одоо нэг шаардлагатай байна гэж харагдчихэв.